тэгэхээр нэвтрүүлэг маань эхлэж үзэж та бүхэндээ юу хөрөх гэж байна вэ гэдэг одоо ариукгаас сонсөө. Тэгээ шоубиз ньюс нэвтрүүлэг бол байн залуу уран бүтээлчдийг дэмжин ажилладаг гэдэг үднээсээ бас нэгэн залуу уран бүтээлчийг үзэж та бүхэндээ уулзуулах гэж байна. За тэгээ залуу уран бүтээлч Бизи маань өөрийн шинэ клиптэйгээ студиуд маань ирсэн байна. Ингээд ярианд нь анхаарал хандуулна. Шоубиз ньюс нэвтрүүлэг үргэлжлүүлжсээр үзэгчтэй бидэнтэй хамтгаад баярлаа. Шоубиз ньюс нэвтрүүлэг үргэлж залуу уран бүтээлчдийг дэмжин ажилладаг. За үүний нэгэн жишгээр бас нэгэн залуу уран бүтээлч Бизи манай студиуд шинэхэн уран бүтээлтэйгээ ирсэн байна. Энэ өдрийн мэндийг хүргэе. За ингээд Royal TV үзэж байгаа үзэгчтэй энэ өдрийн мэндийг хүргэе. Эвтөрийн авчирсан клип маань болохоор Эвтөрийн хамтарч хийсэн анхны дуу анхны клип байгаа. За тэгээд хамтарсан уран бүтээл гэж байгаа. Урд нас манай үзэгчтэй шинэ уран бүтээлээр болж байсан код амлын гүшүүн байгаа шүү дээ. За энэ Бизитэйгээ хамтсан одоо ч хайртай гэж дуугаар дүрсчүүлээд ирсэн байна. Тэгээд энэ дуу нэм 20 дугаар ангинд тунгуудахгүй бас гарах гэж байгаа. Клипний тухайд бас гол дүрд нь чи тоглосон харагдчихсэн тий. Тий. Гол дүрд нь бас цохол бас тэгээд 2 дугаар ангид нэрнээс эвгүйтнэ. Үргэлжлэл бий гэсэн байсан тий. За тэгээд ерөөдөө клипний утга санааны үед мэдээж хайрын тухай дуу. Гэхдээ бас хайраар дотор их олон янз байдаг штэ. За тэгээд одоо авчирсан энэ дуу болохоор одоо ч хайртай нэртэй тий. Тэгэхээр за клипний төгсөл манай үзэгчүүд бас удахгүй үргэх клипнээс үзэх бах. Найз охин нь бас алс холыг зорно. Ерөөхдөө тиймэрхүү утгатай клип тий. 2 дугаар анги нь болохоор тэсөөр юм гарч ирэх байхаа яарцсан тий. Тэсөөр гэхээр одоо найз залуу нь өөр тийш явах юм болов яг юм бол. Өөр тийш биш. Ямар ч нэг сүрприз өөр юм гарах байх яарцсан. Клипэж гэсэн өөртөө хэлсэн, дээрэс нь бас дууныхаа үгээч гэсэн бас өөртөө бичсэн баг тий. Өөр өөртөөхөө дуулдаг гэсэн үг бол өөрснөл бичсэн л дээ. За мэдээж хамтлаг залуу тэр дундаа хамтлаг уран бүтээлчүүд ерөөхдөө сарнаад алга болох нь их байдаг. Тэгэхээр та хоёрын хувьд бол урд нь уран бүтээлүүд нэлээд хийчихсэн тий. Цаашаа ч гэсэн бас уран бүтээл хийнэ гэж бодож байгаа юм цоглог залуус байна. За тий үзэгч та бүхэнд шинхэн төрсэн клипийг нь зориулъя тийм ээ. Та хоёр бас өөр хин нэгэнд одоо клипэн дээр ч уран бүтээл дээр хамтарч тусалдаг найзуудаа ч юм уу эсвэл хайртай дотныхондоос мэдшигний хамтар хүргэл зүгээр юм болов. За ингээд бид нэг байнга дэмждэг тий ар гэрийнхэн тий найзуудтай ямарчсан баярлж явдаг. Тэгээд энэ дуугаа ямарчсан та бүхэнд хүргэе. Хатэ бүсгүйгээ эрхийгээ хүлээдэг. Он цагийн дараалалар бүхэл зүйл шийдэг. Очоод уулзъя гэсэн ч чадахгүй зүрх бараг зогсдог. Зогсөхлөө чамаг мартай зихтэй би чадахгүй. Эсгэн ч гэсэн хамтдаа байсан өчүүд санжи. Овс тусан сэтгэл зүрх нэг л хүнийг нэмэх айчин. Айчин ахиад л ганцаар нь гэхээс би чамаг хүлээ суусаар ирнэ гэж найдахас би. Тэнд үхэхэр дасцэн чамаг мартай чадахгүй. Сүдэр мэд цугтаа байдаг мөчүүд байсан гэдэг. Дуулал хамтдаа алхдаг дасал болсон зам. Чамгүй ганцаар байна гэдэг зүтгэж хүртэл таам. Үгүй чинийх гэж бусдаас чамаг харна л тэг. Яарч мэдгүй болсон ч гэсэн чам ухаанцаар алхдаг. Хэрэгшин гадаа бид хоёрын болцоо нь цэг. Гэхдээ ихэл суухад хурд өнгөн буугаа цаг. Чи бэрэ надад итгэрэ. Архидонц чиний араа сүлэхгүй би хайртай хивэрэ. Уйлахгүй хивэрэ. Өглөөний зургаан цаг нүдэн цаг харуулахгүйгээр зүрхэндээ шаналж исэн. Өөдөөс минь хараад болоход ямар хэцүү байсан гэж. Өөрөөс минь хотоод явахуд сэтгэл минь яасан гэж. Анхны шин ашиг үсэд ахны борцоогээр амт нээс дэртэй үгээр. Би хайраа олцон гэж ямаар бол бахархаж. Чамаг үхгүүд ганцаардаж чадахгүй зарим пистакууд нь бид хоёрдаа таахаж. Дээ суулц яриа харгал хоёрын хоонд хов цөөхөр лимий хосон яриа бүр. Чигэр гажуугаар өнгөрөөд л айлхгүй юусан цаяа. Нөгөөдөг мөрөөд л амьдралдаа ганцаараа. Тэр бүхэн өрөөс л харийнхаа гонд очоод ямар ихэр харамсхийг. Хамт үгүй газар байртай хэшнээ ихэр шанлхийг. Чи мэдхүү чамаагаа ямар ихэр самхийг. Бас чиний ихэр зургийг нөлөмсөн орхож хамхийг. Бас чи бэрэ надад итгэрэ. Орхиод онцон чиний араа сүлэхгүй би хайртай хивэрэ. Уйлахгүй хивэрэ. Хамар бай хайрыг чимбэ. Харилмар хэрэгмаа. Ойлгохгүй хивээрэ. Хармаар байх хайрыг чинь бэ.